Ячиж. За өнөөдөр үндэсний мод тарих өдөр болж байна. За энд Монгол Улсын засгийн газраас ойн газраас хамтраад төрийн албан хаагчдын мод тарихын арга хэмжээ зохион байгуулж байгаа юм байна. Энд ер нь хичнээн байгууллагын хичнээн албан хаагчид бас хэр хэмжээний мод тарихаар төлөвлөсөн бэ? За өнөөдөр бол Монгол Улсын маань ерөнхийлөгчийн зарлагтай тэрбум мод тарих үндэсний өдрийн 2 дахь 7 хоногийн арга хэмжээ явж байгаа. 25 онд манай ерөнхийлөгч тэрбум мод үндэсний хөдөлгөөнд тарих зарлиг гаргасан. Энэ мод тарих өдрөө шинжил гаргасан гэсэн үг. Тэгэхээр энэ шинэ зарлагаар бол бид нэр 5 сарын амралтын өдрийн 9 хоног, 9 сарын амралтын өдрийн 8 хоног бүгдээрэн дээр мод тарихаар болсон. Тэгэхээр энэ одоо 10-ны өдөр бол одоо 5 сарын 2 дахь 7 хоногийн бямб гараг таарч байна. Энд 2 дахь удаагийнх нь арга хэмжээ явж байгаа гэж ойлгож байна. За яг одоо биднээс энэ зогсож байгаа төрөний байшил дээр бол одоо байгаль орчны яамны харьяа байгууллагууд, за үүн дээрээс нь нэмэгдээд манай улсын их хурлын тамгын газар, ерөнхийлөгчийн тамгын газар, засгийн газрын хэрэг эрхлэх газар, за тэгээд босод 2 яам байна. Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам, цахим хөгжил инновац харилцаа холбооны яам гэдэг энэ байгууллагуудын ажилтан албан хаагчид маань ирж мод тарилаа. Энд ойролцоогоор өнөөдрийн арга хэмжээний хүрээнд бид нэр 4-5 төрлийн 1000 орчим мод таригдаа. Нийт одоо оролцож ирсэн улсуудыгаа тооцоход бас нэг 350 орчим хүн ирж мод тарилаа. Энэ өнөөдрийн арга хэмжээнд. Газрын зүгээс яг ямар байршилд таригдж байгаа энэ тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд таригдж байгаа моднуудыг яг хариуцж ажиллаж байгаа вэ? Цаашлаад эргээд модоо бид нарт тарилаа, суулгалаа, арчлан ургуулах тал дээр хараа хяналтаа хэр тавьдаг вэ гэдэг дээр эргээд бас асуулт тавьдаг л да. Энэ чиглэл танай байгууллагын зүгээс хэрхэн яаж ажиллаж байна? За бүх нийтээр мод тарих үндэсний өдрийн хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг яам маань баталж өгсөн байгаа. Энд 3 зүйл заасан. Нэгдүгээрт одоо иргэдийг мод тарихад уриалах. За ингэж уриалахтай болохоор иргэд одоо мод тарих боломжгүй байгаа бол төвлөрсөн байшид гэж мод тарих. Энэ нь юунаас шалтгаалж байна вэ гэхээр арчилгаа цэвэрлэгээ, арчилгаа хамгаалтайгаа холбогдож байгаа. Яагаад гэвэл төвлөрсөн энэ Улаанбаатар хотыг тойрсон 7-8 байшид мод тарьж байгаа байшууд бүгд жилийн турш арчилгаа хамгаалтын мэргэжлийн байгууллагууд хийж гүйцэтгэж байгаа. Ийм учраас иргэд тарьсан модоо одоо арчилгаа хамгаалтын энэ мэргэжлийн байгууллагуудад хариуцж болно. За өнгөрсөн 8 жилийн 8 удаагийн мод тарилтаар одоо жил болгон энэ тодорхой байшлуудад талбайгийн хилээд ингээд мод тариад явж байгаа ийм зүйлүүд байгаа.